Хүрээний атман хүүхнүүд луугаануудтай дэр нэгтгэж хамаг хөрөнгийг нь цөлмдөг байжээ. 50-60-аад оны үед сэргэлэн хүүхнүүд шоронгоос наранд гарч ирээд шууд атман овгор болдог байжээ. Соц нийгмийн үед хэн нэг шоронгоос гарсан гэдэг үг ямар ч хүний зүрхийг нь зүсээд хайчихна. Айл хөршүүд нь айн сандарч, үеийнх нь хуйлран зүгтаахад хоригдл явсан хүүхнүүд оодорч, бусдыг дээрэмдэх, зодох, луйрдах энүүхэнд байсан бизээ. Харин одоо үед энэ хүн шоронгоос гарсан гэдэг үг хүмүүсийг төдийлөн айлгаж чийхэ болж ял идлээд судлагдсан эмэгтэй хүмүүс энэ бүхнийг тас нууж явдаг болсон. 50-60-аад оны үед луусангийн шоронгоос судлагдсан хүүхнүүдийн зарим нь буруу замаар нэг мөсөн гулгаж буцаад шорондоо орох тохиолдолч элбэг байжээ. Шунлаасаа болж шоронд орсон хүүхнүүдийн нэг хэсэг засарч хүмүүжээд бусад шиг шударгаар хөдөлмөрлөж амьдрахыг хүсдэг бол нөгөө хэсэг нь нарсан сууж байхдаа хэрхэн амар хэлбэр аргаар баяжих тухай нарийн төлөвлөгөө боловсруулан гарч ирдэг байв. Энд өгүүлэх аимшигт гэмт хэрэгч мөн ялгаагүй. Өнөөгийн баян зүрх хүнсний цахын буурин дээр хуучин төмрийн заваадын гудамж гэж байв. Тэнд хэдэн цагаач хятадууд амьдарч байсан бөгөөд тэднээс нэлээд зожиг зантай нь морин тэрэгч Го Юн Сан байлаа. Го Юн Саны хятад эхнэр нь хэдэн жилийн өмнө нас барсан бөгөөд тэд дундаасаа ганц ч үр хүүхэд байхгүй аж. Харин өмнөх жил нь Го Юн Сан нь Янжин гэдэг муу нэртэй хүүхэнтэй гэр бүл болсон байдаг. Янжин нь урд нь амгалангийн 15 дугаар дэлгүүрт няруу хийж байхдаа 18,000 төгрөгийн хэрэгээр 3 жилийн ял авч луусангийн шоронд 2 жил орчим суугаад судлагдсан аж. Янжин шоронгоос гарч ирээд Улаанбаатар хотод болдог нийтийн бүжгэн дээр охид хүүхнүүдийг дарамталж мөнгө төгрөг нэгдэг байсан талаар цагдан сэргийлэхэд олонтаа сонсогддог байв. Харин жилийн өмнө Янжин өөрөөсөө 32 насаар ах Го Юн Сан гэдэг 65 настай хятад өвгөнтэй гэр бүл болсноор нийтийн бүжиг болон олон нийтийн газар төдийлөн харагдгаа байлжээ. Харин урд өмнө орон шоронгоор явсан танхай боломжтой Монгол хүүхэнтэй гэр бүл болсон Го өвгнөөс цагаач хятадууд нүүр буруулсан байдаг. Яагад гэвэл Янжин нь цагаач хятадуудын гэрээр орж гарахдаа алт мөнгөн бөгж үнэтэй эдлийг нь удаа дараа хулгайлснаас гадна хятад иргэдийн хурим найран дээр агсам цогтууд авч танхаарч байгаад эрүүлжүүлэхэд хүртэл саатуулагдсан байна. 1962 оны тэр нэгэн өдөр цагдан сэргийлэхийн туслах ажилтан аварцэд өглөөний 7 цагт Го Юн Саны гэрийн хаалгыг нүджээ. Гэтэл гэрэл насаалттай хэрнээ хаалгыг нь хинч тайлсангүй. Аварцэд хашааг даван гэрт явж орвол цус дунж эвгүй муухай үнэр ханхалж байлаа. Го өвгний гэрийг сандааж хамаг эд зүйлийг нь эвдэлж хэмхэлж бас пишинг нь хөмөрсөн байв. Айд сандарсан цагдан сэргийлэхийн туслах ажилтан шууд районы цагдан сэргийлэхэд мэдэгджээ. Төдөлгүй найрамдлын районы сэргийлэхийн жижүүрийн бүрэлд хүн ирж Го өвгний гэрт үзлэг хийв. Хашаанд үзлэг хийх явцад Го Юн Саны хүзүүгээр нь цавчиж нурууг нь бүгтийлгэн улаан тамхины цаасан хайрцагт хийсэн байлаа. Энэ хэргийг хэн үйлдсэн байж болох вэ гэсэн таамаг гаргасан сэргийлэгчид эхнэрийг нь олохоор болов. Тэр үед Янжин Төв аймгийн Батсүмбэр суманд төрсөн ихийг асарж байсан болж таарав. Энэ тухай Янжингийн ах Чулуунбат их хоёр нь баталж байлаа. Гэхдээ хэрэг цаанаа нэг сэжигтэй. Мөрдөн байцаагч Го өвгний гэрээс илүүтэй Батсүмбэр суманд байсан гих Янжингийн ээжийн гэрийг нэгд нэгэнгүү нэгжив. Гэтэл илүүгээрээс цусны толботой оймс гарч ирэх нь тэр. Оймсыг криминалистик лабораторид шалгуулахад Го Юн Саны цусны бүлэгтээ таарч байсан аж. Ингээд Янжинг ах Чулуунбатын хамт энэ хэрэгт сэжиглэж цагдан хорсны дараа гэмт хэрэгтнүүд хийсэн хэрэгээ хүлээжээ. Янжин мэдүүлэхдээ намайг луусангийн шоронд ял эдэлж байхад цэцэг дайргих бүсгүй галган байсан. Тэрээс сэлэнгийн шаамрих бөгөөд баян хятадууд хамаг мөнгөө гэртээ нуудаг. Хөгшин лууханы гэрт орж тэр их мөнгийг нь олж авах юм бол насаараа эдээд барахгүй гэж ярьдаг байлаа. Ингээд би шоронгоос гарсныхаа хойдон жил морин тэрэгч Го өвгөнтэй танилцсан. Улмаар гэр бүл болоод түүний нуусан мөнгийг олж авахын тулд ах Чулуунбаттай хамт нөхрийнхөө амийг хөнөөсөн. Талигачийн цогцсыг хэд хуваагаад хайрцагт хийж таньдаг самсвалын жолоочд өгч хотын хогон дээр хавилах гэж байсан юм. Гэвч би Го Юн Саны мөнгийг бүтэн өдөр хайгаад олоогүй тул гэрээсээ гарч Батсүмбэрт ахыхаа хамт ирсэн хэмээн мэдүүлжээ.
Үнэхээр тэр үеийн хөнгөмсөг орон шоронгийн хаалга татсан хүүхнүүд амар хялбар амьдрал хайж хөгшин луухантай тэр нэгтгэдэг. Чингээд тэднийхээ амь насыг хөнөөж эд хөрөнгөнд нь эзэн суух гэсэн хэрэг нэгээр тогтохгүй нилээд хэд гарч байсан гэдэг. Энэ тухай цагтаа улсын цагдан цэргийлэх ерөнхий газрын цэргийн орлогч бөгөөд штабын дарга Нах яамны 4-р газрын даргаалсан цагдаагийн орондоо дамбын дорж гуайн дуртатгалд байдаг. Тэрээр ярихдаа миний бие цагдан цэргийлэх албанд ажиллаж байхдаа улсын их дэлгүүрийн өмнө учир битүүлгээр утгалуулсан чин зоригийн хэрэг, хотын зартаа халаасны улгаач салаа очид ёндонгийн хэрэг, шуудаа химээгч бадам нарын дээрмийн хэрэг гээд нийгэмд олон 10 дуулын тарсан онц ноцтой хэрэгүүдийг илрүүлж байсан. Гэхдээ таван буудалд амьдралаг Лю Пианы хэрэг шиг аимшигтай жигшүүрт хэрэгдээр орж байсангүй. Урд өмнө ял шийтгэл эдэлж байсан соёо хочод дарийн хоролж ав гэх хүүхэн өөрөөсөө 25 насаар ах Лю гэгч луухантай гэр бүл болоод 3 жилийн нүрийг үзэж байв. Гэтэл тэрээр нөхрийнхөө нуусан гих алт мөнгөнд эзэн суухын тулд Люгийн амь насыг хөнөөж 6 хэсэг болгон мөчлөөд зойрондоо нуусан байжээ. Эмэгтэй хүн гэхэд эд мөнгө шунлаасаа уулж ямар аимшигтай нүд халтрам хэрэг үлддэг юм бол гэж тухайн үед бодож байлаа. Гэвч гэмт хэрэгтний бодсончлон Люгийн гэрээс ямар ч нуусан алт мөнгө төгрөг гарч ирээгүй. Эргэн Лю Пиан нь амьд сэрүүндээ улсын банкнд ердөө 2500 төгрөгөл хадгалуулсан байжээ. Хожим нь мөрдөн байцаалт явагдахад с ิจ гтэн хорлож аваас. Чи нөхрөө яагаад онц хэрцгий аргаар хөнөөх болсон юм бэ гэхэд тэр огт тоосон шинжгүй. Муусан хятадуудын амнаас хорхой шавжнаас хямдхан шүү дээ гэж хээвнэг мэдүүлсэн байдаг. Мөн дарийн хорлож аваа нь үнээс гадна 2-3 буудлын хятад иргэдийг дээрэмдэх дээрэмчдийн бүлэгт манлайлан оролцож байсан гэжээ. Үнэхээр шоронгоос гарсан хотын атман овгор гэх хүүхнүүдийн зарим нь хөгшин луухануудтай хамтран амьдарч тэднийхээ бодийг хөдөлж байсан хэрэг нийгмийг айдас тавтуулж байсан түүхтэй. Тэгвэл яагаад хотын дэггүй хүүхнүүдийн хорхинд хөгшин хужаа лууханууд амархан ордог байсан бэ гэсэн асуулт урган гарч байна. Энэ тухай 60-аад оны үед ийм нэгэн цуврахал явдаг байжээ. 60-аад оны үед ганц удгийн мөрдөнгийн камерт хижээл насны Ли Рус юу гэх хужаа ир оржээ. Улгаач нар түүнийг дарамтлах гэтэл тэрээр хүнтэй өмтнийхөө 2 шууг ханц татан дүнсэн тамхи баахан мөнгө гаргаж өгөөд өөрийнхөө тухай ийм ярьжээ. Дулмаа надтай танилцаад намайг даая гэж их хүндлэх боллоо. Тэр сайхан хүүхэн болохоор залуус түүнийг их дагна. Дулмаа нэг удаа манад ганцаараа ирлээ. Бит хоёр ингэр зөрүүлэн цэнгэж байтал гаднаас түүний хамсаатан залуу орч ирээд намайг зодож мөнгө нэгсэн. Би дэрэнд ороос утга аваад тэр залуугийн гидс рүү хатчихсан. Азар нөгөө залуу амьд би харин шоронд сууж байна гэжээ. Энэ тухай утгалуулсан дэлгэр мэдүүлэхдээ Дулмаа Ли өвгөнтэй оронд орох үед би байшингийн цонхоор шагаан харж байсан. Тэгээд мэл гайхаж цэл хөхрөх гихч болсон доо. Нөгөө дулмаа ч байдгаараа алцаагаад эвдчихсэн. Түүний бэлэг эрхтэн лүү луухан шилэн гуравч дөрчгсөн хөдөлгөж байв. Тэгээд наас цааш шилэн гуравчаа хөдлөсөөр дулмаагийн дурт тачаалыг өдөөж төдөлгүй дур тавиулсан. Үүний дараа хуравчанд орсон хүүхний үрийн шингэнийг Ли овогт ховх сараа дуучсан гэж үнэн худал мэдүүлэхгүй мэдүүлсэн гин. Энэ яриач хотоор тарж хөгшин лууханууд Монголын залуухан охид хүүхнүүдийн үрийн шингэнийг эм тан маягаар хэрэгэлдэг. Нэг үгээр залуу хүүхнүүдийн үрийн шингэн гэдэг тэр чигээрээ амин дэм урт наслах өвчин эмгэг тосхгүй органик юм байдаг гэх. Тийм учраас хужаанууд манай хүүхнүүдтэй дэр нэгтгэх дуртай байдаг гэсэн яриа газар авсан ажээ.